3 хоног үргэлжилэн цас орлоо. Гэвч гүн жиг мэндэлдэг өдөр гэнэтхэн цас орхоо болсон. Нар хүртэл гэрлээ тусгах гэж яарч байна. Энэ бол үлзийтэй сайны шинж. Гүнжээ тун ховор нүдтэй юм. Сайн хувь тавиланг бэлэгдэж байгаа эсгийг хараахан мэдэх аргагүй билээ. Галт шубуу үнсэн нурнаас дахин төрдөг боловч үхээгүй бол дахин төрж үл чадна. Хэрв агуу үүлс бүтээх заяа тавал галт шубуу адил өндөрт дүүлэн нисэх учиртай. Эзэн хаан дэлхийг захирдаг хэдий ч их жанжин аян данд мордддаг юм. Дэлхийг эзэн хаан захирдаг гэдгийг мэдэхгүй хүн нэг ихэн ч үгүй. Гэвч хүмүүсийн мэдэхгүй зүйл жанжных байх ёстой юм. Харуулууд Хөшигийн аг бослог гаргалаа. Хад яны утмын хүмүүсийг нэг инч бүршөө. Аг яаж бидний эсрэг хөвөлдөж зүрхэл бай? Тийм байх учиргүй. Аав яасан ч бослог гаргахгүй. Бид өнөч байхаа унтгасан гэтэл яаж юм харгас байдаг байна? Тавхан үг. Уран тэрслэлт юу ундаж хүргэхгүй. Чи хойд яаны утмын царин газ өв залхамжлагч юу ч болдог байлаа гэсэн заавал эсэм мэдүүлтнэ гэж амл. Имээ! Чи юун жанжин хойд яаны өмийн самууныг зогсоо гэж тушаасан. Дайн дажинд энгийн эргэлт хамгийн их зовдог. Хотыг хэн хамгаалж байгаа юм? Яагаад дөрвөгсдийг оруулахгүй байгаа юм? Эргэлзээ байгаа бол эрсдэлт орж байснаас бүгдийг хороосон дээр. Бүгдийг хороо! Хэд надад түвэн хаалхыг онгойлог. Эмиг минь аварсан талархлаа аврагч минь нэр алдрагч нь асуухаггүй юм байна. Намайг Ливиан гэдэг. Манай аав Сэт. Манай ээж хотын хамгийн хүчрэхэг чи юм удмын охин. Чанли би төрсэн цагаас хойш л өндөр заяанд байх тавлинтай хүн. Танай гэр бүл Ихлияны хөөс тэмтэрч манай гэр бүлийнхний хүн өсөн. Бид нар биш ээ. Бид нар миний ч дайснууд. Ливиан ямар чадвартайг мэдмээр байна. Охны минь ирээдүйд яаж саад болж зүрхэлнэ? Ливиан, би чи болж амьдрах болно. Би Ливиан байна. Туслаарай! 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 Манай залуу эзэнтэй хэн болохыг мэдхүү. 10-20 залуу авахын дараа байлаач манай залуу эзэнтний амнастаа тэнцэхгүй. Бүсгүй, би чамаг аврахаар ирлээ. Битгий. Хоёрдугаар авахаа аргагүй л хөөх юм. Их хатны ач аргагүй л өөр юм. Тэгэлгүй яах вэ? Наашир, нэг сайн харадахый. Би ингэж нэг төрсэн гэжтэйгээ уулздаг юм байжээ. Энэ бол Ли хатан чиний хууль ясны ээж. Төрсэн гэж чинь толгоор баг хатан энд алга. Ли хатныг яахан баг ихнэр нэг мош өвчтөнтэй андурч зүрхэлдэг байна. Энэ чи юу нрав юм бэ? Миний төрсэн их хаан байна. Манай ихч их Вейган хамгийн үзэсгэлэнтэй хамгийн авьяас бэлэгтэй нэгэн. Вейянга эргэж ирсэн гэж толсон. Ямар хөөхөн байгаа бол? Юу болоод байна? Аяг цаа ооч жанжаагүй байтал. Юуны учир намайг дуутав? Вэйян, энэ бол аав чинь, Сэт. Ава, пин хот даяар хөгжим, зураг, шатар, таталган бичиг уран хатгамал, гар урлалаар хин надаас илүү гэж хэлж зүрхэлхий. Хаан эзэн түн бум наслаг, хаан эзэн түн бум наслаг. Миний үнэнч төшөмлүүд болсон уу? Гялалаа ирхэн дээцээ. Энэ бол... Бидний дэлхий, бидний газар нутаг. Ава, дэлхий хэр том юм бэ? Хүдэг морчин хол тавьчих. Ном сумчин хэр хот харвна. Тэр бол чиний дэлхий. Энийг хүч чадал гэдэг юм. Залуу авахыг уухад олчглоо. Залуу авахыг авч яваад ууланд хайчихсан. Вэйян Гүнж, Олон ангид кино, 3 дугаар сарын 15-наас эхлэн өдөр бүр 22 цагаас Asian Box сувгаар.